Улсын хурлын намрын чуулганы хугацаанд аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо цар тахлаа сэргийлэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах эрхцүүн орчныг бүрдүүлэхэд анхаарч ажилласан. За ингэснээр иргэдийн эрүүл мэнд, нэр хүнд, мөн одоо орлого, хэд төрөнгийг хамгаалах цар тахлын улаан шугамд ажиллаж байгаа албан хаагчдынхаа нийгмийн одоо аюулгүй байдлыг нь хамгаалахад шийдвэрлэх эрхцүүн орчин бүрдсэн гэж үзсэн байна. Цар тахлын эрсдлээ сэргийлж нийгмийн эдийн засгийг хамгаалахад чиглэсэн хуулийн үйлчлэх хугацааг улсын хурал хагас жилээр сунгасан юм. За улсын хурлын гишүүдийн санаачилж батлуулсан хуулиар иргэд бизнесийн байгууллагын тулгамдж байгаа олон асуудлыг шийдвэрлсэн гэдгийг байнгын хорооны дарга Баттөмөр хэлж байна. Жишээлбэл цар тахлын улмаас үйл ажиллагааны хязгаарлалтанд орсон, зогссон, цалин орлого тасалдсан иргэн аж ахуй нэгж байгууллагад учирсан эдийн засгийн хүндрэл, зээлээс үүсэх өрийн дарамтыг багасгахыг зорьсон. Барьцаалан зээлдүүлэх газрын зээлийн хөвг тогтворжуулсан, мөн барьцаа хөрөнгө нь үнгүүдгээ сэргийлсэн. Цар тахлын халдвартай хүний ялгуурлан гадуурхахгүй, гутаан доромжлохгүй байх гэд олон асуудлыг шийдвэрлэхэд анхаарсан гэлээ. Иргэдэд одоо тослох банкны зээлийн хүү, ипотекийн зээлийн хүүг одоо тодорхой хэмжээнд зарцаах юм уу? Ийм одоо өөрчлөлтүүд өөрөд иргэд рүүгээ чиглэсэн. За өнөөдөр одоо коронавирусын халдвараас шалтгаалаад Монгол улсын эдийн засгийн амьдралд бол одоо тодорхой өөрчлөлтүүд гарч ийн шээ. Өөрөөр хэлбэл эдийн засаг маань бол одоо тийм тогтмол эдийн засгийг цаашаа хөгжих ийм боломж бол алга байна. Иргэдийн орлого бол муу ба. Аж ахуй нэгжүүдийн орлого муу ба. Ийм учраас бол үүгээр энтэй холбогдсон гол өөрчлөлтүүд болоод энтэй холбогдож ингэж орчилж байгаа ийм өөрчлөлтүүд байна. Цар тахлын үед улсын хилээр ийм эмэлгийн хэрэгсэл цаг алдалгүй орж ирнэ. Төрийн албан хаагч эрсдэл бүхий нөхцөлд үүрэг гүйцэтгэж байхдаа коронавирусын халдвар авсан бол нэг удаагийн мөнгөнд тэтгэмж олгох асуудлыг шийдвэрлсэн. Мөн эрүүл мэндийн даатгалд тэргүүн ээлжинд хамруулахар болсон юм. Үүнээс гадна эрсдэл бүхий нөхцөл халдварын голомтод ажиллаж байгаа төрийн жинхэнэ болон үйлчилгээний албан хаагчид түрээслээд өмчлөх орон сууцанд орж байгаа юм.